За ингээд цомгоо эхнээс нь танилцуулъя. За энэ цомгоо маань ерөөхдөө 2019 онд миний Монгол Улсын филармонд тоглогдсон. Дотоод хөрөх хэмээх тоглолтын маань лайв цомгоо байгаа. За тэгээд энэ нүүр одоо cover зургийн энэ одоо энэ зураг бол яг тэр тухайн тоглолтын хэсгээс одоо эх хоёр зурагч авсан юм зураг байна. За дизайн бол надад маш их таалагдсан. Их цомхон өнгөтэй тийм айгүй гой болсон байсан. Тэгээс сүрэгчтэй бас маш их баярлаа. Энэ дизайн дээр бол манай дизайнер сүрэгч ажилласан байгаа. Тэгээд таньдчсан таалагдж байгаах гэж найдаж байна. За тэгээд цомгоо ингээд нэх юм бол энэ дотор одоо тоглогдсон бүтээлүүдийн одоо 8 зохиолын одоо нэрс одоо үргэлжлэх хугацаа тий. За тэгээ зүүн талд бол миний одоо тусгайлан талхархлын одоо талхархлын хэсэг бичигдсэн байна. За ингээд цомгоо ингээд соглаад гаргалаа. За зүг хараасан байна хайна. За ерөнхийдөө бол CD одоо энэ нь тий. Тэгээд нөгөө дотоод хөрөг Tsendsuren гэдэг ингээд яг энэ ковертайгаа ижлэх ингээд явж байгаа. За, буцаа хэлээ. За, ингээд сүүлийн одоо нүүрэн дээр бол бас муу адил борчроц дотоод хөрөг нэртэй. Тэгээд миний одоо нөгөө 8 бүтээлийн нэрсд ингээд дахин авч байгаа. Тэгээд их цомхон минимал маягийн одоо ийм гоё цомог одоо дизайн бүхэн бол надад маш их таалагдж байгаа. За энэ цомгоо маань дандаа нөгөө төгөлдөр хуртай гоцол бүтээлэт байгаа. Тэгэхээр төгөлдөр хорийн өөрөгөр бол энэ бас маш их байгаа гэсэн үг. Тэгээд төгөлдөр хор дээр ажилласан манай Дорми сургуулийн гүйцэтгэх захирал залцагийн багштаас маш их баярлалаа. Тухайн үед би бол амралтаараа ирээд тэгээд ямар ч байсан амралтаараа ингээд зүгээр буцчмааргүй санагдаад тоглолт ингээд төлөвлөжсэн. Тэгээд яг богинохон хугацаанд бол маш их цагийг надад зарцуулж одоо тэр хоёр сүулдэ бараг цуг амьдрах нь холгүй болж яг тэр тоглолтны ард гар жисэн. Тэгээд тухайн үедээ бол яг тэр тоглолтоор ингээд юм цомог болгоно гэж ингээд одоо төлөвлөөгөө байсан. Тэгээд бүх зүрх сэтгэлээ зориулж тэр цаг хугацаанд ингээд надтай хамт байж зааж зөвлөж тэ энэ цомгийг одоо ингээд бий болгоход маш их одоо тусалцаа үзүүлсэн залзаагийн агштаас маш их баярлалаа гэж хэлье. За цомгийн бага танилцуулахдаа маш таатай байна. Тэгээд энэ цомгийг ингээд эхнээс нь санааг нь гаргаад яг бэлэн болоход энэ дээр ингээд одоо та нарын гар дээр хүрэхэд бэлэн болоход бүх үйл явц дээр бол манай арт директор продюсер Khuuchir маань ингээд ажилласан байгаа. За тэгээд цомгийн одоо бичлэгийг филармони одоо Зандахуу ах маань бичиж өгсөн. За мастер миксийг болохоор Library Records-ийн мөн хоригдол ах маань хийсэн байгаа. За дизайн дээр сүрэгч ажилласан. Ерөнхийдөө ийм бүрэлдэхүүнтэй энэ цомог маань бүтсэн байна. Эхэндээ бол ийм физиклэр гарах уу эсвэл зөвхөн онлайнаар худалдаалагдах уу гэд одоо Khuuchir-т хоёр нэлээ ярилцсны эцэст цөөхөн ширхгийг ингээд хэвлүүлэхээр болсон. Тэгэхээр энэ маань ер нь бол 200 ширхэл хэвлэгдсэн байгаа. Тэгээд дахиж хэвлүүлэх бол бодлого байгаа. Та бүхэн хэрэг хүсэх юм бол Apple Music, Spotify гэх мэт 7 платформор одоо сонсох бүрэн боломжтой. Хэрвээ физиклэр худалдаж авах одоо хүсэлтэй сонирхолтой байгаа бол би видеоныхоо доор description дээр хэрхэн худалдаж авах талаар дэлгэрэнгүй мэдээлэл оруулах болно. За тэгээ 200 ширхэг байгаа шүү.